Андраа, чи яагаад ахыгаа мачсан юм? Энд чи өөрөө миний ундаанаас балгачихсан. Чи өөрөө уухгүй гээд хогийн саванд хийцэн байсан биз дээ. Хогийн саванд байсан ч гэсэн тэр чинь миний ундаа. Сайхан яагаад дүүгээ мангасчихсан? Энд чи өөрөө нусаараа намайг бөмбөлөг хүлээгээд тоглож байсан чинь хагалчихсан. Минийхээс том хүлээгээд байсан чинь би яах юм? Тэгээд Андраа, чи ахыгаа түлхээд унагаачихсан юм уу? Үгүй, энэ чинь хүний хэлсэн үг давтаж хэлээд байсан юм. Үгүй, энэ чинь хүний хэлсэн үг давтаж хэлээд байсан юм. Битгий намайг дуурайгаад. Битгий намайг дуурайгаад. Тэгвэл миний үгийг битгий давтаатай. Битгий миний үгийг давтаатай. Хөөй! Хой. Би тэнэг. Чи тэнэг. Үгүй, чи тэнэг. Үгүй, чи тэнэг. Энэнээс болоод Сайхнаа дүүгээ захинсан юм уу? Энэ чинь намайг дуу дуулахаар шоолоод байсан. Ямар дуу? Аав намайг аавын чү гэдэг. Үгүй гэдэггүй. Ээж намайг ээжийн чү гэдэг. Гэдэггүй. Аавын чү, ээжийн чү мөндөө би. Үгүй биш. Аа, битгий хүн шоолоод. Тэгвэл миний үгийг битгий давтаатай. Та хоёрыг ингэж муудалцаад байвал Анар Сайхнаа тоглоомны ертөнцөд хүүхдийн жүжиг үзүүлэхгүй шүү. Аа, бид хоёр дахиад муудалцахгүй. Тийм ээ, бид хоёр дахиж хэзээ ч муудалцахгүй. Амлаж гин үү? Амлаж гин, амлаж гин. Тэгвэл Tik Text цэгийн минээс тасалбараа захиаллаа штэ..